Шинжлэх ухааны бичиглэл гэж чухам юу болгоё? Яагаад тийм чухал байдгийг харуулсан хоёр хичээл байгаа. Эдгээр хичээл дээр цөөн тооны жишээ авч үзсэн. Харин энэ хичээлээр SK12C оржийн альгур нэг номын ашиглан шинжлэх ухааны бичиглэлтэй холбоотой олон жишээ болгох дээр ажиллах гэсэн юм. Ингээд шинжлэх ухааны бичиглэлээр бичих бодлохоор эхлэе. Товчхон сануулхад шинжлэх ухааны бичиглэл нь маш том тоо эсвэл хэтэрхий бага тоог нэг талаас нь бид бичиж илэрхийлэхэд нөгөө талаас нь ойлгоход их хэрэгтэй. За ингээд тоогоо бичсгээ. Энд 3102-ыг үржих нь 10-ын квадрат өгсөн байна. Үүнийг би одоо энгийн бичиглэлтэй тоо болох гэж байна. Угаасаа тоо маань шинжлэх ухааны бичиглэлээр бичсэн тоо байгаа зүгтэй тийм үү? Үржүүлэх нь 10-2 зэрэг гэсэн байна. Тэгэхээр үүнийг би энгийн тоо хэрхэн болгох вэ? За үүнийг бод хурдан бас удаан гэсэн хоёр арга байна. Удаан аргын хувьд энэ тоо маань 3102-ыг үржүүлэх нь 100 гэсэн үг тийм үү? Өөрөөр хэлбэл 3102-ыг 100-аар үржүүлвэл 3102-ын ард 2 тэг тавиад ардтын батхан таслалын араас 3 орон ардтын батхан таслалын ард байх ёстой. Ийхүү зөв хариу гараад ирлээ. Энийн тэнцүү 310.2 юм байна. Одоо харин үүнийг бодох хурдан арга нь юу вэ гэхээр хардаа одоогийн байдлаар ардтын батхан таслалын өмнө 3 гэсэн ганцхан орон байна тий. Тэгээд үүнийг бид 10-2 зэрэгээр өвчлөн гэдэг нь ардтын батхан таслалыг баруун гар тийш 2 орон зүүн гэсэн үг. Ингээд 3102-ыг үржих нь 10-ын квадрат гэдэг нь үнтэй адилхан. Би ардтын батхан таслалыг 1-ээр 2-оор зөөхөр тий. Яагаад гэвэл 10-2 зэрэг гэсэн шттэ. Иймээс 310.2 болж байгаа юм. За энэ хамаагүй хурдан арга байна тийм үү? 10-оор үржүүлэх бүртээ ардтын батхан таслалыг баруун гар тийш нь 1 орон зөөх нь. Дахиад нэг жишээ бодъё. 7.4-ыг үржих нь 10-4 зэрэг байна гээ. Хурдан аргаараа бодъё. Ардтын батхааг баруун тийш 4 орон зөөх гэсэн үг. Тэгэхээр 7.4-ыг үржүүлэх нь 10-4 зэрэг. 10-1 зэргээр үржүүлвэл 74 гарна. 10-2 зэргээр үржүүлэхээр 740 гарна. Ардтын батхан таслалыг ахад зөөх тул энд тэг тавих хэрэгтэй. 10-3 зэргээр үржүүлвэл 7400 гарна. 10-4 зэргээр бол 74,000 болно. Харж байгааз би ардтын батхан таслалыг 1, 2, 3, 4 4 оронгоор шилжүүлсэн байгааг 4 орон шүү. Хардаа 4 орон. Ингээд энийн тэнцүү 74,000 байх нэ. Энд 74 хараад би ахин 1 орон шилжүүлэхийн тулд энтитийг тавьсан. Энэ ерөөсөө л 10-аар үржүүлсэн хэрэг. Үүнийг өөрөөр бодох нэг арга бол ихний цифр ба ардтын батхан таслалын хооронд 10 орон байх хэвээр. Энэ бол надад 1 л орон байна тий. Гэтэл 4 орон байх хэвээр тийм үү? 1, 2, 3, 4, 4 орон байна. За ахад хэд хэдэн бодлого бодъё. Хэдий олон бодлого бодно, төдий чинээ та нар учрыг нэлээд ойлгох байх. Ингээд 175-ыг үржих нь 10-ын хасах 3 зэрэг. За энэ маань угаасаа шинжлэх ухааны бичиглэлд оруулчихж тэ. Харин би үүнийг энгийн тав утгаар илэрхийлэх гэж байна. За ямар нэгэн тоог 10-ын сөрөг зэргээр үржүүлж байвал ардтын батхан таслалыг зүүн тийш шилжүүлнэ. Энд 1.75 байна. 10-ын сөрөг 1 зэргээр үржүүлэх гэж байгаа бол зүүн тийш нь 1 орон шилжинэ. 10-2 зэрэг байвал зүүн тийш нь 2 орон шилжинэ. Энд тэг тавих хэрэгтэй. Тэгээд 10-ын сөрөг 3 зэргээр үржүүлж байгаа бол зүүн тийш нь 3 орон шилжинэ. Энд нь тэг байна. Ардтын батхан таслалыг 1, 2, 3 удаа зүүн гар тийш нь шилжүүлэн хариун тэг 100,175 гарлаа. Энэ нь 1.75-ыг үржих нь 10-ын хасах 3 зэрэг гэсэнтэй яг адилхан. Харин зөв эсгийг шалгах нэг арга бол энд байгаа нэгийг оруулаад ардтын батхан таслал хүртэл тэгүүдийг тоолоход 3 орон байх ёстой. 1, 2, 3, 3 байна тий. Энэ нь 1001-ээр үржүүлсэнтэй адил. 1001-ээр үржүүллээ. Энэ бол 1001 байгааз. Ахад хэдэн жишээ авъя. За одоо ерөөсөө жоохон холж үзье. Тоог шинжлэх ухааны бичиглэлд оруулъя. Ингээд 120,000 байна. Энгийн тоо утга байна тий. Үүнийг би шинжлэх ухааны бичиглэлд оруулъя. Эхний цифрийн ард ардтын батрахаан таслалаа бичээд гарах 1.2-ыг үржүүлэх нь 10 гэчгээд би эхний орны араас
хэдэн орон байгааг тоолж хана. 1, 2, 3, 4, 5. Иймээс 1.2-ыг үржих нь 10.5 зэрэг болно. Яагаад ингэж болж байгааг мэдмээр байна уу те? Тэгвэл 10.5 зэрэг гэдэг чинь 100,000 болно шүү дээ. Ингээд 1.2-ыг уучлаарай. 10.5 зэрэг чинь 100,000 байлгүй яах вэ? 1.2-ыг үржүүлэх нь 1, 2, 3, 4, 5. 5 ширхэг тэг байна. 10.5 зэрэг. 1.2-ыг үржих нь 100,000 нь 120,000 гарна. Ойлгосон бахаа гэж найдаж байна. За ахад нэгийг бодъё. Ингээд таа утга нь 1,765,244 гээ. Үүнийг шинжлэх ухааны бичгэлээр бичнэ. Хамгийн ихний цифрийн ард арвтын батрахаан таслалаа тавина. Ард нь байсан бүх цифр арвтын батрахаан таслалын ард байна. 7, 6, 5, 2, 4, 4. Тэгээд хамгийн ихний орон болон арвтын батрахаан таслал анх байсан орон хүртэл хичнээн орон байгаа гаргаж ирнэ. Та хэд хараад мэдэх байлгүй? Арвтын батрахаан таслалаас хойш 1, 2, 3, 4, 5, 6. 6 орон байна. Иймээс үүнийг үржүүлэх нь 10.6 зэрэг байх нэ. 10.6 зэрэг нь 1 сая шүү дээ. Тэгэхээр энэ нь 1 саяны 765,244-ыг үржүүлэх нь 1 сая гэсэн үг. Ойролцоогоор 1.7-г 1 саяар үржүүлэхээр ойролцоогоор 1.7 сая гарна гэдэгтэй. Энэ бол 1.7 саяас арай их байна тийм үү? Мэдээч хэрэг те. Ахад нэгийг бодцгоё. 12-ыг шинжлэх ухааны бичиглэл хэрхэн оруулах вэ? Нөгөө л аргаараа 1.2 гээд үржүүлэх нь 10-ын батрахаан таслалаас хойш 1 орон байгааз 1.2-ыг үржих нь 10. 1.2-ыг 10-аар үржүүлэхээр яалтчгүй 12 гарна. 10-ын сөрөг илгэгчтэй зэрэг агуулсан хэд хэдэн жишээ авъя. Ингээд 0, 100,000-ны 281-ыг шинжлэх ухааны бичиглэлээр бичнэ. Ерөөсөөл хамгийн ихний тгээс ялгаатай оронг оролцуулаад 10-ын батрахаан таслал хүртэл хэдэн орон байгааг харна. Өөрөөр хэлбэл тоолно гэсэн үг. 1, 2, 3. Тэгэд яах вэ гэхээр 10-ын батрахааг 1, 2, 3, 3 орон шилжүүлнэ. Баруун гар тийш 3 орон зүүн тийм үү? Тэгэд үүнийг 13 зэрэгээр үржүүлчихвэл тооны утга өөрчлөгдөөд явчихна. Иймээс ахиад 10-ын сөрөг 3 зэрэгээр үржүүлэх хэрэгтэй. Ингэж байж л утганд өөрчлөлт орохгүй. 10-ын 3 зэргийг 10-ын хасах 3 зэргээр үржүүлэхэд 1 гарна тий. Тэгэхээр үүнийг 1-ээр үржүүлж байгаа хэрэг. За тэгэхээр энэ юу болох вэ? 10-ын батрахаан таслалыг баруун тийш 3 орон зөөхөөр энэ хэсэг маань 281 болоод түүнийг үржүүлэх нь 10-ын хасах 3 зэрэг гэсэн үг. Үүнийг бодох хурдан арга гэвэл хардаа. Тгээс ялгаатай эхний цифрийг оролцуулаад энэ хүртэлх хэдэн орон байна вэ? 1, 2, 3 орон байна. Ингээд 281-ийг үржүүлэх нь 10-ын сөрөг 1, 2, 3, 3 зэрэг байна. Ахад иймэрхүү жишээ авъя. Ерөөсөө дэлгэцээ дээшээ гүйлгэдэг хэрэгээ. Саяхтай адилхан жишээ авъя. Тэг бүхэл гिचгээд араас нь 1, 2, 3, 4, 5, 6 зааз хідэн тэгтэй байлгах вэ? Ерөөсөө хамаагүй л авчихъя. Ахад нэг тэг. Тэгээд 2 7. Эхлээд мэдээж эхлээд 2-ын ард 10-ын батрахаан таслаа хийгээд түүнийг оролцуулан 10-ын батрахаан таслалын урд хэдэн орон байгааг тоолно. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. Тэгэхээр энэ нь 2.7-г үржих нь 10-ын хасах 8 зэрэг байна. Одоо хэдүүлээ шинжлэх ухааны бичиглэлд бүү тоог энгийн тоотход оруулах жишээ авъя. 2.9-ыг үржих нь 10-ын хасах 5 зэрэг байлаа гээ. За үүнийг бодох нэг арга бол хамгийн ихний цифрийг оролцуулан 10-ын батрахаан таслалыг 5 оронгоор зүүн тийш шилжүүлнэ гэхээр энд тэгүүдийг нэмж бичнэ. Энд 2 тэгээд бас 9 байгаа. Үүний урд 4 ширхэг тэгвч нь 1 2 3 4 гिचгээд 10-ын батрахаан таслал маань энд байж байна. 4 тэг байх ёстойг бид яаж мэдсэн бэ гэж юу? 10-ын батрахаан таслалын араас хамгийн ихний тгээс ялгаатай цифрийг оролцуулан 5 орон байх ёстой. 1, 2, 3, 4, 5. Ингээд энэ маань 0 саяны 20-с гарлаа. Үүнийг нөгөө аргаараа шалгаад үзье. Эргүүлээд шинжлэх ухааны бичиглэлд яаж оруулах вэ?
Аравтын батхан таслын араас хамгийн ихний тгээс ялгаатай цифрийг оролцуулан хэдэн орн байгааг тоолно. Ингээд надад 1, 2, 3, 4, 5, 5 орн байна. Иймээс 10-ийн сөрөг 5 зэрэг байх нь тодорхой. Тэгэхээр энэ маань 2.9-ийг үржүүлэх нь 10-ийн хасах 5 зэрэг байх нь. За, дахин хэлэхэд энэ бол ийч шид биш шүү. Би энэ тоог 2.9 болгохын тулд аравтын батрахын таслыг баруун тийш нь 1, 2, 3, 4, 5 оронгоор шилжүүлж байгааз. Тэгээд аравтын батрахын таслыг 5 орон шилжүүлэхээр 0, тэг, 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 29 болж байна. 10-ийн 5 зэрэгээр үржүүлэх юм бол би үүнийг ахиад 10-ийн хасах 5 зэрэгээр үржүүлэх ёстой. Яагаад гэвэл тооны утгыг үржиж болохгүй тийм үү? Энэ чинь ерөөсөө л 1 гэсэн үг. 10-ийн 5 зэргийг үржих нь 10-ийн хасах 5 зэрэг нь 1 гарна. Тэгэхээр энэ хэсэг дээр үндсэндээ 10-ийн батрахын таслал баруун тийш 5 орон шилжинэ. 1, 2, 3, 4, 5 тийм үү? Иймээс энэ нь 2.5 болоод цаана хідүүлээд 10-ийн хасах 5 зэрэг үлдэж байгаа учраас энд нь тавиад өгчихнө. За, ямар ч та шинжлэх ухааны бичиглэл тун хэрэгтэй санагдсан болов уу гэж найдаж байна.